газрын хэрэгжүүлэх ажил зорилтыг танилцууллаа. Батлан хамгаалах Ямаа нуусын анхны яам дэнийг улс орны хөгжил стратегийн чухал салбар гэдгийг ерөнхий сайд онцолж байна. Монгол зэргүүд дэлхийн халуун цэгт энгийн сахиулах ажиллагаанд оролцож, эх орныхоо нэрийг өндөр түргэж байна. Мөн бүтээн байгуулалтад манлайлаг оролцож, өмнөх говьд төмөр зам барих ажлыг цэргийн албан агчдын хүчээр амжилж байгааг ерөнхий сайд уулзалтын үеэр онцолсон. Мөн зэвсэгт хүчин нь олон иргэдийг хүмүүжүүлж, сахилга батад сургаж, нийгэмд сайн үлгэр дуурайл үзүүлж байгаагч сайшаас юм аа. Тэгээ миний ажил амьдралын гараа энэ салбараас ихтэй гэдгийг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Би бас одоо эх орондоо тангараг өргөсөн офицер хүн. 5 толгой гашуун сухаа, 5 толгой зүүн баян чиглийн төмөр замыг барьж дуусган уул уурхайн томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжилтэнд оруулах, түүнийг одоо бүтцээр холбох, боловсруулах үйлдвэрүүдийг хөгжүүлэхэд энэ төмөр замын ачаал хөдлөл одоо асар их байна. Энэ төмөр замыг одоо манай зэвсэг төвчны бий үйлдэлхэн тавьж байгаад би бас их баяртай байна юм аа. Засгийн газрын зүгээс ажиллаа мэддэг чадварлаг баг бүрдүүлж ажиллахын төлөө зорж мэрэгжлийн хүмүүсийг томилсон. Батлан хамгаалахын салбарыгч мөн цэргийн хүм өдөрдөж байна. Тиймээс энэ салбарын хэмжээнд шинэ акт дэвшилт гарна гэдэгт найдаж байгаа гэдгийг ерөнхий сайд хэлж байлаа.